Та эрүүл мэндтэй холбоотой мэдээллээ хаанаас хүлээн авдаг вэ? Массачусетсийн технологийн их сургуулиас хуурамч мэдээлэл нь бодит мэдээллээс 6 дахин хурдан түгж өндөр хандлт цуглуулдгийг судалсан байна. Үүнээс үүдэн яг үнэн зөв мэдээлэл нь олон хүнд хүрч чадахгүйгээр дарагдчих нь бий. Иймээс эрүүл мэндтэй холбоотой эргэлзээтэй мэдээлэл төгссөн үед хаанаас баталгаатай мэдээлэл авбал зохих талаарх мэдээллийг хүргэе. Дэлхийн эрүүл мэндийн байгууллага, Америкийн Нэгдсэн Улсын өвчний хяналт урьдчилан сэргийлэх төв, Америкийн Нэгдсэн Улсын үндэсний эрүүл мэндийн хүрээлэн, Европын халдварт өвчин судлал хяналтын төв зэргээс хүлээн авах боломжтой. Мөн PubMed, BioMed Central, Johns Hopkins Medicine, Harvard Health Publishing, Cleveland Clinic, Mayo Clinic зэрэг нь эрүүл мэндийн мэргэжилтнүүдийн бэлтгэсэн мэдээллүүдийг олон нийтэд хүртээмжтэй байдлаар мэдээлдэг нээлттэй эх сурвалжууд юм. Эдгээр хаягуудаас мэдээлэл авах нь маш амархан. Та гар утаснаас тухайн хаягуудыг нэрээр нь бичиж хайгаад өөрт хэрэгтэй мэдээллээ агуулга түлхүүрүүгээр нь шүүж судлахад л болно. Эрүүл мэндийн баталгаатай мэдээллийг байнга авч хуурамч мэдээллээс хол байхыг хүсвэл эдгээр баталгаатай хаягуудаа дагаж лайк дарж, сэтгэгдэл бичиж, бусдад хуваалцах зэрэгээр идэвхжүүлбэл нийгмийн сүлжээний алгоритм таныг энэ хаягуудын мэдээллийг үзэхийг хүсдэг юм байна гэж таниад цаашид танд санал болгох гэж харуулсаар байдаг юм шүү. Нэмээд мэдээж Монголын баримт шалгах төвийг дагаж эх сурвалжаар баталгаажсан бодит мэдээллүүдийг хүлээн авч байгаарай. Эрүүл мэндийн аливаа мэдээлэлд саруул ухаанаар хэрсүү хандацгаая. Баталгаатай мэдээллийг дэмжигч Монсхүнс, хамтрагч технологийн тэргүүлэгч компани Мидан.